guys! Өнөөдөр болохоор BTS-ийн Dynamite-ийн хувцсны үнийг ярих байгаа. Нийт үн нь бол 200 сая хавцаа болж ирлээ. Тэмнээс гадна миний хаагааг нь нөгөө буговчууд ч байж болно магадгүй. Хааш өсөөд ч гэх юм уу буувад жоохон нэг 100 мянга 200 мянган ялгаа гавж магадгүй ч гэсэн юмч гэсэн 200 сая. Надад болохоор энийг хаахад үнхээр амар жавгалтай цаг байсан. Тэгээд та нар ч гэсэн миний энэ жавгал мэдрэгдэх байх гэж бодчих юм. Тэгээд ямар ч байсан бишлэх эхлэлтгэй. Бай бабгийн 7 онгийн best comment бөгөөд Instagram байгаа. Та ч гэсэн өвийн comment бөгөөд Instagram-а бичлэгийн эхлэл дэв тавихыг хүсэж байгаа бол маш амархан. Instagram story дээр энэ бичлэгийг тавиад намайг таглахад л болоо. Эсвэл бол бичлэгийн дор comment бичгээд болоо. Ерөнхийдөө бол эндээс анхаарах хэрэгтэй зүйл нь болох юм яа гэхлээр энэ music video-ны ихээхэн хувцс нь Gucci. Зүгээр л төвчгтэй Gucci. Ямар ч байсан, Jimin хүмүүсийн Gucci-гийн жакет нь бол 5,210 мянган үнэтэй бөгөөд доогоор хүмүүсийн Jeans үнэт нь бол 2,750 мянган үнэтэй байгаа. Доогоор зөвсөн бүс нь бол 1,360 мянган үнэтэй бөгөөд Botink нь бол 2,750 мянган үнэтэй байгаа. Харин зөвсөн зүлт нь бол Versace-ийн зүлт бөгөөд 340 мянган үнэтэй. Тинкутэ зэрэг Jimin-ийн бүгөө үнэхээр амар дуртай эмэг. Music video-нд дэвч ингийн үедээч банк зүдэг аймаг нэгаа энийг угаасаа би өмнөх хувцсны үнэн дэвч гэсэн явьжсэн. Энэ аймаг нь бол нэг нэг шифгээр завдаг бөгөөд хоёр талынх нь үнэн нь бол 2,860 мянган үнэтэй байгаа. Ана Тэёны өмссөн хувц. Энэ дэгүүрэн өмссөн топ нь болохоор 4,050 мянган үнэтэй бөгөөд доогоор өмссөн өмд нь бол 2,690 мянган үнэтэй байгаа. Тэрний дотор өмссөн савэчгийн замц нь бол 1,800 үнэтэй бөгөөд гутал нь бол 2,600 мянган үнэтэй гутал байгаа. Тэрний дараа Тэёны зүүсэн занга нь бол 690 мянган үнэтэй занга байгаа. Тэёны ч 178 байлгүй дээ. 177 баг надтай ч үсөө гэсэн. Тэгсэн мөртлөөсөө тэр баг 180 эдтэй модельийн өмсөн тэр хувцлалтаас илүү 178-тай Тэёны өмсөн хослол нь тийм гоё харагдаад байгааг би өөртөө ойлгохгүй. Тэрний дараа болохоор Тэёны бугуунда зүйсэн бугуурч нэгаа энэ хэсэгтээ болов намайг магтах ёстой ч гэсэн зүгээрээ. Энэ дундаа ийм улаан шигтгэтэй энэ бугуурч нь бол 75 мянган үнэтэй бөгөөд харин ногоон бугуурч нь бол 58 мянган үнэтэй. Тэнгүүтээ зэрэг энэ улаан тэгээд бисний ийм төмөвтэй бугуурч нь болохоор 59 мянган үнэтэй бугуур. Тэрний дараажих нь бол нөгөө талдаа зүсэн бугуурч нэгаа тэр бугуурч нь бол Louis Vuitton-ийн бугуурч бөгөөд 820 мянган үнэтэй бөгөөж бугуурч тэр chain бугуурч нь болохоор 910 мянган үнэтэй бугуурч байгаа. Тэрний дараа чонгуугийн өмсөн пинжек нь болохоор 8,110 мянган үнэтэй бөгөөд өмд нь болохоор 1,690 мянган үнэтэй өмд байгаа. Тэрний дотоо байгаа өмсөн савачгийн цамц нь бол 1,870 мянган үнэтэй бөгөөд доогоор байгаа өмсөн ботик нь бол 2,780 мянган үнэтэй. Тэнгүүтээ зэрэг эндээс алгасаж болохгүй зүйл Gucci-гийн пинжекнийхэн гадуур нэг юм зүүцэн байгаа. Тэр нь болохоор Gucci-гийнх бөгөөд 3,300 мянган үнэтэй байгаа. Гутал дэвсэн пинжек тэгээд дэвс нүмднөөс илүү гомон цэцэг үнтэй байх. Тийм үйл явдал бол бид нар цацсан юм ямар ч байсан. Тэрний дараа зөөсөн бүс нь болохоор 1,330 мянган үнэтэй бөгөөд зөөсөн гинж нь бол 400 мянган үнэтэй гинж байгаа. Тэрний дараа Chaeyoubi-ийн үс энэ завчгийн замц нь болохоор 12,160 мянган үнэтэй бөгөөд бүс нь бол 1,070 мянган үнэтэй бөгөөд Jennie өмд нь бол Chiminy өмсөн Jennie өмдтэй адилхан Jennie өмд бөгөөд энэ нь болохоор 2,750 мянган үнэтэй. Тэрний доогоор өмсөн Boutique нь бол Yves Saint Laurent гэдэг бивэндих 2,750 мянган үнэтэй байгаа. Тэрний дараа Suga-гийн өмсөн утас Шугагийн өмсөн гэт нь бол 3,600 мянган үнэтэй бөгөөд гадуур өмсөн пинжек нь бол 7,050 мянган үнэтэй байгаа. Тэрний дараа дотоор өмсөн савачгийн цамц нь бол Тэёны өмсөн савачгийн цамцтай адилхан савачгийн цамц бөгөөд энэ нь бол 1,800 мянган үнэтэй. Тэнгүүтээ доогоор өмсөн өмд нь бол 280 мянган үнэтэй байгаа. Доогоор өмсөн ботинк нь бол шиг 2,600 мянган үнэтэй. Тэрний дараа АВМ-ийн өмсөн энэ савачгийн цамц нь бол бас л яг л адилхан Gucci-гийнх 2,800 мянган байгаа. Gucci-гээс гаргасан Теннисийн гутал энэ гутал нь бол 2,200 мянган үнэтэй. Тинкүдэ зэрэг зүүсэн шил нь бол Dior-ийн шил 1,200 мянган үнэтэйгаа. Чиний өмсөн савачгийн цамц нь бол Yves Saint Laurent-ийн цамц бөгөөд 3,770 мянган үнэтэй. Тинкүдэ зэрэг зүүсэн бүс нь бол 1,960 мянган үнэтэй. Bottega Veneta-гийн бүс байгаа. Доогоор өмсөн өмд нь бол 2,380 мянган үнэтэй. Доогоор өмсөн гутал нь бол 3,340 мянган үнэтэй. Энэ хэсэг дээр болохоо бүх үнэтэй байма бигдүүтэй хэлсэн. Chaeyoubi өмсөн подолк нь бол Polo-гийн подолк, ягаан подолк, цагаан подолкийг давхарлаад өмссөн. Тэгээд хоёулангийнх нь үн нь нэлээд 720 мянган үнэтэй, малгай нь бол 130 мянган үнэтэй малгайгаа. Тэрний дараа доогоор өмсөн гутал нь бол бас Nike-аас цэнхэр өнгийн ягаан өнгийг аваад, цэнхэр ягаан өнгийн
нийтлэлийн хайлаад өмсгдсэн байгаа. Тэгэл энэ нь болохоор нэг гутлынхын үнэ нь болохоор 200 хавийн мянга нийлээ 440 мянга төгрөг. Солонгон өнгөтэй энэ зүлт нь болохоор 140 мянган үнэтэй бөгөөд нэмхэн зүлт нь болохоор 120 мянган үнэтэй байгаа. Тэрний дараа болохоор Амими хүмүүсийн Lacoste гэдэг брэндийн бодлолт нь болохоор 260 мянган үнэтэй, малгай нь болохоор 150 мянган үнэтэй. Тинкүүтэй зэрэг гадаа хүмүүсийн Savage-ийн замц нь болохоор Polo-гийн 280 мянган үнэтэй байгаа. Зүлт нь болохоор Louis Vuitton-ийн зүлт сая 550 мянган үнэтэй. Тинкүүтэй зэрэг Nike-ийн тэр гутал нь болохоор сая 870 мянган үнэтэй. Бичлэг эхэлснээс хойш дуусан дуустлаа өвдөөсөө аваагүй энэ шил нь болохоор сая 170 мянган үнэтэй High Vision нөлөө. Тийм брэндийн шил байсан. Тэрний дараа чиний хүмүүс эн Nike-ийн гутал нь бол 550 мянган үнэтэй байсан. Тэрний дараа зүүсэн зүлт нь бол Kuchan гэдэг бивэндийн зүлтээс 330 мянган үнэтэй. Тэрний дараа дотор амьсан тэр жижигхэн зүлт нь болохоор 154 мянган үнэтэй. Зүлт байгаа энэ цамц нь болохоор Solid гэдэг бивэндийнх энэ нь болохоор 960 мянган үнэтэй. Энэ зүлт нь болохоор Vintage Hollywood гэдэг бивэндийнх 130 мянган үнэтэй. Тэрний дараа доогоо амьсан Converse-ийн гутал нь бол 190 мянган үнэтэй. Малгай нь болохоор 130 мянган үнэтэй байгаа. Тэгвэл шил нь болохоор 830 мянган үнэтэй. Ан Тинкүүтэй зэрэг эмгэн болохоор 210 мянган үнэтэй Any Lou гэдэг бивэнд их байгаа. Энэ эмгийг хайцсан байсан гэсэн үнэн мэддэхгүй онлайн шопонд би тавихдахгүй байснаас болоод би бүхэл бүтэн 3 хоног хүлээжээж энэ эмгийн үнийг мэдэж авсан. Тэвний дараа чимийн бамсын подолк нь олол 430 мянган үнэтэй. Эмг нь олол 2860 мянган үнэтэй. Цэцэгтэй зүлт нь олохоор 180 мянган үнэтэй байгаа. Тэвний дотор зүлтсэн зүлт нь олохоор 120 мянган зүлт. Тэвний доогоо бамсын гутал нь олол 750 мянган үнэтэй. Тэвний дотор бамсын аймс нь олохоор 250 мянган. Гэхдээ эндээс аймаа би нэттэй зүйл нь болохоо юу вэ гэхлээр чимийн өмгөсцэн байсан энэ Nike Jordan зөхөн үү зөхгүй нь мөхгүй нь гэдэг тийм юм асууж авдаг. Тэгсэн чинь нээж үгүй хэрэггүй нэг тийм гоё готл биш байна гэдэг. Тэгсэн чинь хэрэггүй гэхлээр заа заа гэсэн чимийн өмгөсцэн кавангуу та ээж л ээж та битээ аугаа гэдэг. Тэвний дараа болохоор Чонгугийн өмсөн Фологийн Савачгийн цамц бүгд энэ нь болохоор 460 мянган үнэтэй. Тэвний доогоо өмсөн Nike-ийн гутал нь бол 290 мянган үнэтэй байгаа. Тэвний дараа Sugar-гийн өмсөн цамц нь бол 130 мянган үнэтэй бөгөөд Nike Jordan нь болохоор 120 мянган үнэтэйсэн. Тэвний дараа зүүсэн зүлт нь болохоор Louis Vuitton-ийн 200 мянган үнэтэй зүлт байгаа. Тэвний дараа ийм жихвч зүүсэн байсан. Тэр нь болохоор JBL гэдэг брэндийнх бөгөөд 120 мянган үнэтэй. Тэвний дараа болохоор Sugar-гийн хослол нь болохоор Louis Vuitton-ийнх дээдлэх нь 3,860 мянган үнэтэй. Үнд нь болохоор 3,413 мянган үнэтэй байгаа. Тинкүүтэй зэрэг дотоод амьсан энэ Nike-ийн топ нь болохоор 400 мянган үнэтэй бөгөөд гутал нь бол 570 мянган үнэтэй. Тинкүүтэй зэрэг дотоод зүсэн гинж нь бол Gucci-гийн гинж 2,420 мянган үнэтэй гинж байгаа. Тэвний дараа Чонгугийн сүү удаг тэр хэсэг. Энэ хэсэгтээ бөмсө хослол нь болохоор бас Louis Vuitton-ийнх бөгөөд дээдлийн жакет нь бол 7,800 мянган үнэтэй. Ан тинкүүтэй зэрэг үнд нь болохоор 2,800 мянган үнэтэй өмд байгаа. Бүхэл бүтэн 7,800 мянган үнэтэй Louis Vuitton-ийн жакетыг чонгуг өмсөн гэд бүгд зарагдаа дууссан гэж хэлээ. Ерөнхийдөө бол энэ мьюзик видеондээ ашигласан ихээхэн тэр гутлнууд, савчгийн цамцнууд, малгай нар нь хинхэн зарагдаа дууссан байлээ. Энэ цамц нь болохоор 100 мянган үнэтэй байгаа. Тинкүүтэй зэрэг доогоо өмсөн Timberland нь болохоор 580 мянган үнэтэй бөгөөд гинж нь болохоор 680 мянган үнэтэй гинж байгаа. Chubby-ийн өмсөн энэ Podolk нь бол 130 мянган үнэтэй. Энэ гинж нь бол 570 мянган үнэтэй бөгөөд энэ цэцэгтэй гинж нь болохоор 670 мянган үнэтэй байгаа. Ийм нэмгэн гинж байгаа. Тэр нь болохоор Vintage Hollywood-ийнх бөгөөд 120 мянган үнэтэй. Тинкүүтэй зэрэг энэ бүгж байгаа энэ бүгж нь бол 500 мянган үнэтэй байгаа. Тинкүүтэй зэрэг энэ цэцэгтэйгээ адилхан бас бугуурч байгаа энэ бугуурч нь болохоор 420 мянган үнэтэй. Бугуурч байгаа. Доогоо өмсөн гутал нь бол Nike-ийн 149 мянган гутал. Тэрний дараа болохоор чиминий өмсөн Polo-гийн Jason хослолоога. Жакет нь болохоор 870 мянган үнэтэй. Тинкүүтэй зэрэг өмд нь болохоор 680 мянган үнэтэй. Тэ гинж нь болохоор 154 мянган үнэтэй. Отов дүүсэн тэр гинж нь болохоор бас яг адилхан 154 мянган үнэтэй байгаа. Шил нь болохоор 2,160 мянган үнэтэй. Тэрний дараа дахиад зүүсэн гинж нь бол Kuchan гэдэг бивэндийнх 450 мянган үнэтэй. Дотор амьсан Podolk нь бол Dior-ийн Podolk бөгөөд энэ нь болохоор 2,160 мянган үнэтэй. Гутал нь бол Celine-ийн гутал бөгөөд 1,840 мянган үнэтэй байгаа. Тэрний дараа Tang-ийн амьсан цамц нь бол 3,520 мянган үнэтэй. Converse нь бол 260 мянган үнэтэй. Тэрний дотор амьсан зүрхтэй гинж нь бол 120 мянган үнэтэй. Тэрний дотор дахиад зүүсэн гинж нь бол 7 мянган үнэтэй.
гинж байгаа. Тэмний дараа чиний өмсөн гинж нь олвол чимийн зүсэн гинжтэй яг адилхан 154,154 мөнгөтэй. Гадуурхан өмсөн савачгийн цамц нь болохоор 420,000 мөнгөтэй. Энэ бүс нь олвол сая 180,000 мөнгөтэйсэн. Чиний өмсөн хувц нь олвол 290,000 подол. Доогоор өмсөн conversion нь олвол 175,000 мөнгөтэй байгаа. Авами зүсэн гинж нь олвол Jan гэд бивэнд их бөгөөд энэ нь болохоор 530,000. Тэнкүүтэй зэрэг бугуурч нь олвол vintage Hollywood их бөгөөд 75,000 үнэтэй байгаа. Тэрний доогоор өмсөн энэ Nike-ийн гутал нь олоод 3,580,000 үнэтэй байгаа. Оймс нь бол 56,000 оймс бөгөөд тэрний дараа Taeyong-ийн өмсөн энэ малгай нь олоод 250,000 үнэтэй малгай бөгөөд энэ эмг нь бол 129,000 эмг байгаа. Тэнкүүтэй зэрэг дотоо ба зүсэн гинж нь бол Chaeyoung-ийн зүсэн гинжтэй адилхан зүйл бөгөөд 150,000 үнэтэй. Taeyong-ийн зүсэн бугуурч бөгөөд энэ нь болохоор 160,000 үнэтэй бугуурч байгаа. Йоо, ингэж нэг дуусах гэж. Энэ бичлэгэнд амар бол Gucci-гийн бивэндийг явчлаа. Тэгээ юмчсэн. Дараагийн бичлэгэнд Gucci-гийн үнэн тасархаа түүхийн талаар ярих учраас явчсэн. Дараагийнхаа илүү гоё бичлэгээр уулзцгаая. Bye.